Энэ. Энэ. Одоо та нар ингээ харахаар шувууд ингээд биеийнхээ хэлбэр хэвжээгээрээ ч гэсэн ондоо байгаа. Тийм ээ. Тэр Богд ууланд байдаг Биг Баатар гэдэг шувуу. Энэ багш. Энэ шар шувуу, тэр Цэвдгийн уйл. Биг Баатарыг та нар Богд ууланд харах юм бол нэг үргээгээд нисгээ үзээрэй. Хоёр биш, дөрвөн далавчтай ниснэ. А манай Цэвдгийн уйл ганцаараа кино тоглосон шувуу. Ямар кино вэ? Harry Potter захиагийн зөгөөд байдаг шувуу тий. За, энэ шар шувуу хүзүүгээ яаж чаддаг вэ? Эргүүлж чаддаг. Хэдэн градус? 360. 180, 180 зөв. 360 гэхээр нөгөө чинь сенсор чинь тийм. Асуудалтай чинь. Энэ хамгийн жижигхэн, хамгийн хөнгөн шувуу. You know шүүлтгэх хүн. Тэр байгаа энэ юунд дуртай лээ? Самар ямар нэртэй модноос ургадаг вэ? Хуш багш, хуш. Хуш. Аа, хуш модыг тарья гэвэл юуг нь авч тарих юм бол? Багш, самрынхаа нүрэн. Тэр нь самрын газар болчихоор хуш мод ургаж. Энэ бүр аймар гайхалтай. Энэ гадны орны амьтад Монгол оронд байхгүй шүү. За, дээгүүр нь могой арьс байгаа. Энэ нөгөө Кунг-фу панда дээр гараад байдаг эцэг шувуу гэдэг нэг шувуу байгаа. Аа. Тэр шувуу чинь Хятад горгуул гэдэг шувуу. Хятад оронд байдаг. Панда ч өөрөө нөгөө хятад орны кино шүү дээ, тийм. Тэгэхээр өөрийнхөө унган орны киног шувууг нь оруулсан гэсэн үг аа. Энэ далайн шүр байна. Энэ юу вэ? Айхаар томорчдөг. Зараа загас буюу нөгөө айхаараа өөрийгөө хамгаалдаг нэг хоёр аргатай. Юу гэсэн нэг нь болохоор арзайждаг, нөгөөх нь тог цохихоосоо гадна хор ялгаруулдаг, хорны хүчирхайлал. Нөгөө амьтнаа хордуулчихдаг гэсэн үг байхгүй юу. Тэгээ ийм арзгар загас явж байдаг байхгүй. Энэ тогс байгаа тийм. Энэ эр тогс. Би холж байгаа. Ганцхан зураг. Ир шүү дээ. Сүүлд нь урталцдаг. Ийм нь сувд нь богино. Оо, бити бүгд л очиж шүү. Эднээс гоймолцъё гэсэн тийм. Энэ дээр байгаа тэр шувуу. Ял. Монгол орны хамгийн юу вэ? Том шувуу. Шувуу. Хамтаа ордог. Уучлаарай, амжилттай бүдэрлээ. Энэ нөгөө Монгол орны хамгийн өндөрт нисдэг шувуу. 5000 метрийн өндөрт нисч чадна. 5000 метр гэдэг нь нөгөө онгоцтой дүйцэх үе өндөр гэсэн үг байхгүй юу? Онгоц ойролцоогоор буусын дээр нисэхийн тулд 5000 метр өндөр. Тэгээ хос уушигтай амьтан гэдэг. Ерөнхийдөө нөгөө тэт их өндөр газар гарчхаараа уушгаа агаар хадгалждаг уушигтай тэрүүгээрээ амьсгалж байдаг гэсэн үг байхгүй юу? Янгир янгирын эврийнхэн товгороор эвсэнд орчдөг тийм. Тэд настай янгир гэдгийг эврийнхэн товгор хэлэв. Энэ өмхий өрн байна. Монгол орны үндэсний бахархалт амьтан юу вэ? Энэ юу вэ? Ямар юм? Үндэсний бахархалт амьтан. Цагаан зээр юм шиг. Улсын үндэсний бахархал. Монгол хүн байна да. За. Хятад орн. Панда саяхан пандага тавьсан. Америкийн. Бүргэд багш, бүргэд. За, тэгэхээр өөр орныхоо мэдээд идэх. Өөрийнхөө амьдарч байгаа орон мэд. Та хэдийн бахархалт амьтан, та хэдийг улсад 100 юу лээ 298 улс төлөөлж бүх амьтнаа гаргахад та бүхнийг төлөөлж гаргадаг амьтан энэ. Эдлэг шонхор. Тэгээд энийг нөгөө арабаар зардаг шувуу гэдэг. Арабууд ирж авсан шүү дээ. Тэгэнгүүтээ яадгүй гэсэн чинь та нар ямар нэгэн байдлаар англи хэл дээр заяа ингээд нөгөө утаснуудаа барьчихдаг.